Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2018 оны 3-р сарын 26-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хөдөлмөрийн тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Улсын хурл 2021 оны 6-р сарын 17-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцэж, эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн. Нийгмийн бодлогын байнгын хороо 2021 оны 6-р сарын 23-ны өдрийн хуралдаанаараа хөдөлмөрийн тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан явуулсан болно. Нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас төслийн зарим зүйл хэсэг заалтыг гүйцэн боловсруулж, хуулийн төслийн холбогдох зүйл хэсэг заалтаа уялдуулах чиглэл өгсний дагуу ажлын хэсгээс уртын ээлжээр ажиллах ажилтны ээлжээр ажиллах хугацааг богинсгох тохиолдолд ажил үүрэг гүйцэтгэх амрах хугацаанд тэнцүү байхаар ажил олгогч ажилтны төлөөлөгч харилцан тохиролцох үйл өрсөлдөх гэрээний үйлчлэх хугацаа хөдөлмөр эхлэлтийн харилцаа дууснаас хойш нэг жилээс илүүгүй байх. Ажилтны хөдөлмөр эхлэлтийн харилцааг энэ хууль зааснаас бусад үндэслэлээр ажил олгогчийн санаачлагаар цуслахыг хориглох зэрэг зарчмын зөрүүтэй 3 санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олгох дэмжсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр санал хурааж дэмжигдсэн хуулийн төслийн зарим заалтар болон Улсын их хурлын гишүүн Ж. Гамбатраас ирүүлсэн саналуудын талаар дахин санал хураах шаардлагатай гэж ажлын хэсэг үзсэн тул Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-3 заасны дагуу хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2 саналаар санал хураалт явуулж зарчмын зөрүүтэй саналыг шийдвэрлсэн болно. Улсын хурлын гишүүн сандаг очир саран гэрэл нараас анхны хэлцүүлгээр дэмжигдсэн ээлжийн амралтын хугацааг ажлын 20 өдөр болгосныг ажлын 14-15 өдөр болгож буцаах, ажилласан жилээс нь хамааран нэмэгдэл амралтын өдрийг тооцдог байх зохицуултыг буцааж оруулах нь зүйтэй гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2 доошгүй анхны хэлцүүлгээр дэмжиж дахин санал хураах шаардлагатай гэж үтсэн бөгөөд төслийн 99-р зүйлийн 99-3 хэсгийн ажлын 20 өдөр гэснийг ажлын 15 өдөр болгон холбогдох бусад заалтаа нийцүүлэх зарчмын зөрүүтэй саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олгох дэмжсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр олгохын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөл банкны хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ хөдөлмөрийн тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон хөдөлмөрийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, төрийн албаны тухай хуулийн шинэчилсэн найруулгад нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, мэргэжлийн боловсрол сургалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гендерийн ихтгэж байдлыг хангах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эвдэрүүлэн зөөчлөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, захиргааны ерөнхий хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, боловсролын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, дипломат албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, донорын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төмөр замын тээврийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, цөмийн энергийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн хүчний доод хэмжээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг эцэлэн баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.